Улсын хурлын дарга ирэх мэгшүү дээ. Монгол Улсын Засгийн газраас 2022 оны 1-р сарын 5-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн тогтоолын хавсралтыг шинжилэн батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийг хэлцэх хэсэг асуудлыг тус байнгын хороо 2022 оны 3-р сарын 30-ны өдрийн хуралдаанаар хэлэлцсэн. Хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийн 19-р зүйлийн 19.1-2 заасан гадаа дотоод орчны нөлөөлөл хүчин зүйлээр шалтгаалan улсын эдийн засаг нийгмийн төсөв санхүүгийн нөхцөл байдал өөрчлөгдсөн байх. Мөн зүйлийн 19.2 хэсэгт заасан дунд хугацааны хөгжлийн бодлого төлөвлөлтийн баримт бичигт нэмэлт өөрчлөлт оруулахад Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогод нийцүүлнэ гэж заасны дагуу алсын хараа 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого батлах тухай шин сэргэлтийн бодлого батлах тухай бол тухай урт болон дунд хугацааны бодлогын баримт бичигт бичгүүдэд нийцүүлэн боловсруулж өргөн мэдүүлсэн байна. Төсөл санаачлагч нь хүчин төгөлдөр үйлчилж байгаа Монгол улсын 2021-25 оны хөрөнгө оруулалтын хөтөлбөрийн санхүүжилтийн хөсвөр шийдвэрлэгдсэн төсөл, арга хэмжээний жагсаалт, санхүүжилтийн хөсвөрийг шийдвэрлэх шаардлагатай болон гэрээ сонгогдож санхүүжилт нэмэгдсэн төсөл, арга хэмжээний жагсаалт, техник эдийн засгийн үнэлэл, зураг төсөл боловсруулах шаардлагатай төсөл, арга хэмжээний жагсаалтад нэмэлт оруулах, мөн жагсаалтаас хасах бусад төсөл арга хэмжээний жагсаалт хооронд шилжүүлэх, төсөл арга хэмжээний байршил, төсөвт өртөг, санхүүжилтийн их үсвэр, хуваар хүрх үрдэн шалгуур үзүүлэлтийг өнөөгийн үүсэн нөхцөл байдалд нийцүүлэх зорилгоор тогтоолын төслийг боловсруулжээ. Улсын хурлын тогтоолын төсөл батлагдсанаар эдийн засгийн өсөлтийг хангах стратегийн мега төслүүд хэрэгжиж, хөрөнгө оруулалт санхүүгийн их үсвэрүүд тодорхойлогдсон, төслийн ашиглалт үр өгөөж дээшилж, коронавирус халдварын цар тахлын нийгэм эдийн засгт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулна хэмээн төсөл санаачлагчдаас үтсэн байна. Хилцүүлгийн явцад гишүүдээс тодорхой санал хэлээгүй бөгөөд байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дээр тогтоолын төслийг үзэл баримтлалын хүрээнд хилцгийг дэмжиж, Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэхин зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрх мөхшүүдээ тогтоолын хавсралтыг шинжилэн батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг хилцэх хэсэг талаарх эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг таахнаас хүсье.